Эртээ урдын цагт биш, одоо цагт Эрхмээ Намуун хоёр айл гэр болон аж түрэн амьдран суудаг байжээ. Наадам төгсөн нарлаг зуны нэгэн өдөр өөрөх гэртээ хөрөнгө оруулалт хийж өвөрмөц санааг бодож олохоор ийн ярилцжээ. Эзэгтэй Намуун энэ наадмаар хоёулаа энгийн нэг наадмааргүй байна. Өнгөний ялгалт сайтай зурагт өөр өөрөн ажилладаг тоосорогч, баталгаа чанартай хөргөгч, багтаамж сайтай хөлдөөгч, урамтай цэвэрлэг угаалгын машин, усан хэмнэлттэй аяга таваг угаагч, үзүүлэлт сайтай утас, үнэ боломжийн зөөврийн компьютертэй болъё. Хамгийн гол нь хаанаас вэ гэдэг л байна ханаа. Эхнэрийн үгийг сонссон Эрхмээ сая би сошиалаар PC молын наадмын аварга хямдралыг харсан, хамаг бараа нь орсон хачин сайхан урамшуулал байна лээ. Хамгийн гоё нь урьдчилан гаагүй лизингтэй байна лээ. 2 сая тутам сугалаатай гэж байна лээ. Хонжмрууд бүр гал гал байна лээ гэж хэлэхэд эзэгтэй Намуун энэ чинь эргэлзээгүй сонголт байна. Яг одоо гаръя ханиа гээд энэ зун тэдний гэрт элэгсэг дулаан уур амьсгал бялхаж эцэс төгсгөлгүй баярт мөчүүд араасаа үргэлжилсэн гэдэг. Аварга наадмын хямдралтай сугалаад худалдаа орон даяар зөвхөн PC Mall.